2017 онд гашуун сухатын бомтоор 17 сая тонн нүүрс экспортлохын тулд 8000-аас 10000 орчим жолооч хоногийн 24 цагийн турш тасралтгүй ажиллаж байна. За манай сурвалжлагчийн гашуун сухатын бомд цагаан хатнаас бэлтгэсэн сурвалжлагыг одоо хүлээн авч үзнэ. Үндсэндээ автоэврийн үндэсний төвөөс зөвшөөрөл авсан 4400 орчим энэ хүнд даацын машин болвол хилээр нүүрс тэвэрлдэг. За харин орон нутгийн их сурвалжуудын мэдээлж байгаагаар бол ойролцоогоор 10000 орчим машин тийш тэвэр хийдгээ гэдгийг мэдээллийг өгч байгаа юм. А яг одоо бол цагаан хатны бомбтон дээр ийш хил рүү чиглэсэн ачааллыг бол байхгүй болсон байгаа. Төрийн өндөрлөг эрхтэй холбоотойгоор харин тэдгээр машинууд нь одоо хаана байна? Жолооч нарын хувьд энэ дээр ямар асуудал үүсдэг вэ гэдгийг та бүхэнд одоо тодруулж үзлээ. Автоэврийн үндэсний төвөөс зөвшөөрөл авсан 4400 орчим тээврийн хэрэгсэлэнд өнөөдөр нүүрс тээвэр эрхэлж байгаа гэдэг аль бизнесийн топ баримтаа бол орон нутгийн дахь их сурвалжийн мэдээлж байгаагаар 10000 орчим машин нүүрс тээврт явж байгаа гэдгийг мэдээллийг өгч байна. Яг одоо бол цагаатны бомт гашин сухат руу чиглэсэн урсгалыг болвол үндсэндээ татж яах гэдэг юм мэдээллийг өгч байна. Төрийн өндөрлөг ирэх гэж байгаатай холбоотойгоор үүссэн дарааллыг автоматар татаад зарим хэсгийг нь бол өөр тийш нь аваачиж машинуудыг бол байрлуулж байгаа гэдэг ийм мэдээллийг жолооч нар өгч байна. Жолооч нар хааш хаашаа хоёр алхам хүрэхгүй хэмжээтэй кабинт хоногийг өнгөрүүлэн хамгийн багадаа 8000 орчим жолооч энд ажиллаж хамжиргаагаа залгуулдаг байна. За одоо уртаас 4 хоног очирж орж ирчээд буулгачаад одоо 3 дахь хоног олж байна. Тэгэхээр хилрүүч гисэн дараалал бол харагдахгүй л байна. Одоо дарга зэрэг нэр ирэх гэж ингээд бүгдийн хоосон зэрэгнүүдийн бүгдийн ард нь аваад нууцсан тэгэл ачаал байж шээ. Одоо ачил бачил бүх юм зогсоочсон л байна. Энд чинь ерөөсө сэтгэлдээ өнгөд нэг ч байхгүй. Энэ жолооч нар бол ерөөсө юу ч хүн ч бараг хүн биш гэж бодно. Одоо бүр тэр хойноос ачуулж байгаа нь бол одоо тэгээд 10 гараа онж байгаа шүү дээ 15-6. Хоол яг яаж зөвцүүлж ин хаанаас? Одоо ретерчэн гайм. Энэ бол ерөөсө хоол бол ерөөсө бид нэрийг бол ерөөсө бараг нохороос дор үздэг шүү дээ. Ягаад гэвэл энд бол хэд хонсоо хоолоо бүгдийг бид нар өгч ийн хилхлэр бид нарыг чинь бүгдийг зодчих гээд айрчин. Тон тоноор нь гаргаж байгаа нүрсийг экспортлж байгаа тэдгээр жолооч нар харин 7-14 хүртэлх хоногийн хугацаанд тээврэ хийж 2-3 сарын хугацаанд гэрте очихгүйгээр ажиллаа хийдэг. Иргэд тэдний амьд явах эрүүл мэндийн баталгаа нь 30% тал байдаг гэдэг зүйлийг жолооч нар хэлж байгаа маа. Энэ бол нарийн ширхэглэгт тоосон цорт дарагдсан хоолн гэр хийдэг хоол нь унтдаг ор хогийн савтай зэрэгцэж орших дүр зураг энд түгээмэл. Энд ингээд нөгөө хоол зард юм шүү дээ. Ямар ямар хоол хийдэг вэ? Гурилтай шөл, хуушуур, жимби гээд хоол. Аха. Нөгөө эндээс мэрэгчлийн элементийнхээ ирж үзлэг хийх хэрэгтэй. Би эрдөө саяхан ирсэн мэдхгүй л юм л да. Манай их чинь ишээ төв орсон. Юу нэг өнөөдөр бол мэрэгчлийн хэл тэрэг үгүй ээ. Аа, та хийж ирсэн. Хэрэг 7 л хонч. Аа, энэ 7 хоногийн хугацаанд хүмүүрэгүү. Үгүй ээ. Байгаль орчны доротол хүнс усны асуудал энд нэг тэр үних араас нь эрүүл мэнд аюулгүй байдал төрийн байгууллагын уялдаа зохион байгуулалт гээд уртаа сурт бэрхшээлийн жагсаалт төврнө. Цагаатан дээр мэдээж хөдөлгөөнт одоо бүртгэлтэй бүртгэлгүй олон хүмүүс тэнд байж та нөгөө нүүрсний жолооч нар байна. Тэрийг дагаад орон нутаг энд эндээс үрлцээс одоо нөгөө үйлчлэгээ үзүүлэх байгууллага хувь хүмүүс байна. Гуанз дэлгүүр тийм ээ. Одоо дугуй сур засварын газар ч гэдэг юм уу. Тэгэхээр энэ ерөнхий одоо тоо бол нэг цагаан хатан дээр одоо нэг 16-7000 хүн бол хөдөлгөөнтэй байна. Зөвхөн жолооч хөтлөлт одоо 8000 гаруй хүн байна шүү дээ. Тэгээд тэнд үйлчлэгээ үзүүлэх дэлгүүр гуанз одоо үйлчлэгээ үзүүлдэг хүмүүстэйгээ нийлээд нэг 16-7000 хүн бол тэнд бол яг тогтмол орж гарч ажиллаж бизнес эрхэлж байна. Торгос сонгогдсон гишүүн амар заяатай уулзлаа. Жолооч нарын тухайд нэг төрөнд нийгмийн даатгалтай болох нь чухал хэлээ. Зам тээврийн хөгжлийн сайдын гол бодлого нь энэ тээвэр хийж байгаа компаниудын жолоочдын жолооч нарын энэ нийгмийн асуудал эрх ашиг тухайн одоо нүүрсийг худалдаж өгч байгаа энэ уул уурхайн компаниуд давхар хариуцах ёстой. Энэ дээр бол одоо маш өндөр ач холбогдол өгч байгаа. Энэ бол яалчгүй зайлшгүй шийдэх гол асуудал.
ерөнхий сайдын бүгд найрамдтай тарт тусад хийсэн альчлын хүрээнд гашуун сухатын бомбын нэвтрэх чадварыг нэмэгдүүлэх болсон. Харин одоо хүний эрх талаас нэнт хийх зохион байгуулалтын өөрчлөлтөд чухал угаам Иглимдэнд Батцэг Баяр Жаргал нар сурвалжлаа.